Чакак нэвтрүүлгийн тусгай дугаар та бүхэнд хүрсээр байгаа. Ингээд бид дөрвөн хамтлагийн ахлагч Замбал гарав одоо хилээ таалган гэж байгаа тий. Орон орны хил байгаа, нутгийн аялагч гэсэн байгаа тий. За энэ хилүүдийг таалах хэрэгтэй байгаа, зориг маань таах хэрэгтэй. Зориг бол бас амжилттай гайгүй хилүүдийг таасан байна. Гэтэ ер нь бол зарим хилнүүд амархан, зарим нь хэцүү байгаа. Гэтэ өөрт чинь жоохон хэцүү л өгсөн юм шиг байна. Ингээд амжилт хүсье. За, баярлалаа. Я тебя. Орос хэл. За. За, энэ энийг бол мэдэхгүй байна. Шууд алгасч байгаа, дараа нь ярьчих те. За, тэг. За, тэгээд нөгөө манайх айгүй илгэлээд идэг шүү дээ. Манай нөгөө урд төршд байдаг. Цаг явж байгаа. Өөр Монгол. Ааха. За. Оо, тийш тайлбарлахгүй яг яриа. Хилээр тий аялгаар нь өөрөө монголоор аялах ярьж чаддгүй байхгүй. Тэгэнгүүт биш үү? За, нөгөө 사랑해요 гэдэг хэл. Аа, юу, солонгос хэл. Ааха. За. За, одоо нөгөө нэг айгүй эртний үгаа гэж ярьдаг. Эртний өдр ихгүй шууд Тэ. хэлдгээрээ тий аялгаар аялгыг Аялга аялга. Аялга нарнаас Хамаагүй орж за ирэхгүй байна. Монголоор яриагаа тэрийг аялж болно шүү дээ. Аялгыг өөрчилж болно шүү дээ тий. Нөгөө Facebook-оор яваад байсан даа нэг тиймэрхүү өвүү вэ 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 гэдэг шиг. Аа, Непал, Непал. Гүй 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 гүй. Ан Бүр эртнийх нь аахгүй. бүр Бүр эртнийхээ. Тэгэхээр одоо Неандертал, Неандертал. толгойн дөөд те. За, цаг явсаар байна. Индиан хэл. Аа, За. тийм байна. За, энэ нэрх дээр дандаа аялгууд байна. Энэ зү мэдэхгүй аялгууд байна. Юус орж ирэхгүй. Үнэхээр орж ирэхгүй Тийм гэдэг нэр тий. орж ирэхгүй нэг хүний нэр ч юм уу тий. Хүмүүсийн нэр бол За, хүний нэр. тий. Одоо шаах мах те. Шах гэдэг чи юу? Араб. Аа, тий. За, тэгээд хэлчих юм бол надад намхан шүү дээ. Хайрын хэл ч одоо юу гэдэг лээ. Франц хэл. Тий. За, ингээд явж болж гэн. Ингээд хэлчих юм бол болж байгаа. Энд чи одоо нөгөө нэг кюмен энэ гэж ярьдаг. Кемен гэдэг чинь одоо нөгөө баруун аялгын ховд овс. Биш, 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 биш. Бас Аялга мө хэл юм уу? Юу гэдэг вэ? Юу гэж яриад үлээ тэр чинь. За, Ховд гэрзээ уус. цаг явж байгаа. Казак. Биш, биш, тийш эсрэг. Өөр Кемен. Өөр, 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 аялгуудыг аялгатай. нь ярьж өгье тий. Тийм. Бас дуу байдаг шүү дээ тий. Тийм, дуунууд зөндөө байдаг Тий, шүү дээ. За, урлагийн хүн байж дуу мэдэх нь Аялга уу? тий. Хэл юм уу? Эжим, нэжим Аа, гэдэг бүрээд. шүү дээ. Аа, Бүрээд. тий, тий, тий. За, яг Басхан нь. таас нь тооцё ёо, ямар их Бүрээд аялал. Наад юу н аялгууд дээр үнэхээр Орос мэдэхгүй хэлэх юм бол за мэдээж здравствуйте гэж Тий, хэлнэ тий. тий. Мексик хэлэх юм бол одоо Мексик ч одоо юу яамаар юм? тий. Одоо. Мексик нь одоо Аа, Мексик чи одоо яах вэ? юу гэжтэй. Аа, нэг сонир байдаг штэ бас. Тийм бас Тий, тий. тий. Орж ирэхгүй байгаа байхгүй. Текила энэ төр гэж байна. Текила гэдэг нөгөө юу юу? Чипс, чипс гэдэг. За, тэгээд бүрээд аялах юм бол басхан энэ төр гэж Басхан. Аа, тийм Бол тий. болохгүй. Манайхан хаана уу? Сая орж ирсэнгүй. Тийшээ хуу. Франц хэлэх юм бол уушиг магмазел энэ Аа, төр гэж за. ороод байна шүү дээ. За, солонгос хэл бол тэгэл Тий, тий. хангуг саран инни да гэх юм тий. За, индиан индиан болох юм бол мэдээж одоо үү гэж Дөрөв нэгсэн шүү дээ тий. Үу гэж яг. Тэгэх байлаа, би баг өөрөө таалцах байсан юм шүү тий. Ээ. Өөрөө та хоёрт баг Ийгүү таалах байна, байсан юм ийгүү байна. Сая санийх нь Дараагийн удаа бас Акар маа өөрөө юм байна. анхаарч үзмээр юм байна. За, ямар ч гэсэн одоо хэл таах хэсэг маань дуустлаа, дараагийн үе ямар үе байхыг бүгдээ харцгаая.